олон жишээ бий. Үүний нэг нь ганц сүх мөнгөн туяа нарт холбогдох хэрэг. Мөнгөн туяа 20 ангид 203 хоног хоригдоод хэрэг нь хэрэгсэхгүй болж байсан. Тэрээр шүүхэд 39 сая төгрөгийн нэхэмжлэл гаргасан байгаа. Түүнчлэн завхны Эрдэнэ очир хил зэргээр 6 жил гяндан хоригдсон байдаг. Хэрэг нь цагаатсан тэрээр шүүхээс 53 сая төгрөг нэхэмжилсэн ч ердөө 18 саяг нь олгожээ. Учир нь эрүүгийн байцаар шийдгэх хуулийн 389-р зүйлд хэрэг бүртгэгч, мөрдөн байцаагч, прокурор шүүхийн буруутаа үйл ажиллагаанаас болж, иргэн гол төр хохирлыг нь хариуцсан арилгана гэж заасан байдаг. Гол нь эрүүл мэнд сэтгэл санааны хохирлыг барагдуулах систем манай улсад зайлшгүй хэрэгтэй байгааг онцлоод байгаа юм. Ерөөсөө өнөөдөр Монголд нэг шийд чадахгүй хоёр юм байна. Хүний амь насныг одоо хүний үнэлэхгүй гэдэг нэрийн дор хүний амь нас өгсөн тохиолдолд ерөөсөө тэр шүүх чангаардгүй харгалзаж үздэггүй нэг юм юм байна. А сэтгэл санааны хохирлыг ямар аргачлал юугаар одоо хийх юм гэдэг нь мэдэгддэггүй. За тэгээд тэр хүний чинь юм бизнес сүлд сонссон мөнгө төгөөгийн хөдөл бол зөвхөн тэр хоригдсан хугацааны нөхөрлөлийнхөө олгоор олгоо бас тийм архсан гэсэн гэж сонссон би сэтгэл санааны хохирлыг чангалзаж үзээгүй. А тэр одоо эмнэлгийн тусламж авч байсан өмгөөлөгчийн хөсмөсгөө маш олон юм өнөөдөр саргалж үзээгүй юм байна. Хэл зэргээр ял эдэлж байсан иргэд шүүх болон хүний эрхийн комиссийн алинд ч хандаж болдог. Энэ нь тухайн хүний эрхийн асуудал. Хүний эрхийн үндэсний комисст хандаж нэхэмжлэлээ шийдүүлж байсан жишээ дуртай. Иргэн энэ 570 хоног шоронд хоригдчихэ. Тэрээр 2015 онд комисст хандсанаар шүүхээс 84 сая төгрөг тооцоолж авсан. Үүнээс сэтгэл санааны хохирлын 50 сая төгрөгийг нэхэмжлүүлж, улмаар 25 сая төгрөгийг нь шүүхээс авч байсан. Үүнийг хүний эрхийн үндэсний комиссийн төлөөлөл нэхэмжлэлээр олж авсан байдаг. А зөвхөн ер нь манай шүүхийн практик сэтгэл санааны хохирлыг ерөөсөн одоо тооцож нөхөн олгоор олох шийдвэр ерөөсөн гардгүй. А шүүх хурлд бол би өөрөө оролцсон сэтгэл санаа яагаад сэтгэл санааны хохирол байдаг юм? Яхаар энийг өгөх ёстой юм гэдгийг бас шүүгч нар зөвхөн хэмжээгээр ойлгуулсан учраас 25 сая төгрөг өгсөн болов уу гэж бодчихно. Дээр хэрэгүүдээс гадна ээжээгээ сахиж байсан эмэгтэй эмчилгээний зарлаггүй улмаас ломбардд алтан эмэг бөгжөө тавих үед цагдаа хуурамч бичиг баримт хуурамч үнэт эдлэлд байна гэд 14 хоног хорьсон байдаг. Хэрэг цагаатач хэлс хэрэгт гүтгэгдсэн нь тогтоогдсон ч сэтгэл санааны хохирлоо авч чадаагүй. Энэ нь тусдаа хуулийн заалт байхгүй учраас шидэгдээгүй гэж үздэг. Хүний эрхийн байгууллагууд сэтгэл санааны хохирол тооцдог болох тухай засгийн газарт илтгэл зөвлөмж саналуудыг удаа дараа тавьсан ч дэмжихгүй байгаа гэдгийг хүний эрхийн комисс энэ үеэр хэлж байсан юм.